Арим дэрэг үзэгчтэй Улаанбаатар 19 цаг 30 минут болсон байна. Тал мэдээллийн хөтөлбөр танд хүрэхэд бэлэн боллоо. Бид танд хараат бус хариуцлагатай мэдээллийг хүргэх болно. Хөтөлбөрийн эхэнд өнөөдрийн онцлог мэдээллийг хураангуй байдлаар танилцуулъя. Энэ жил усны өдрийг ус ба инх тавин сэдвээр тэмдэглэж байна. Монгол улсын гавийн тамирчин Циндотор Олимпийн эрхэм тэмцээний сорилт 63.5 кг-ын жинд оролцсон. PUBG Mobile Grand Finale-ыг TV8 телевиз улс орон даяар шууд дамжуулна. Манай улсаас 5 настай хүүхдийн шүд цорлын өвчин дэлхийн дунджаас 2 дахин их байна. Хилийн бүсэд 5000 гаруй адуу шуурганд уруудаж нийлжээ. Эдгээр олон бусад мэдээллийг өнөөдрийн тал хөтөлбөрөөр үзэгч танд бид илүү дэлгэрүүлж өргөнө. Эхний мэдээ. Дэлхийд ойролцоогоор 1.5 тэрбум хүн ундны цэвэр усны хангамжгүй амьдарч байна. Жил бүрийн 3-р сарын 22-нд усны өдрийг дэлхийд даяар тэмдэглэл өнгөрүүлдэг. За энэ жилийн хувьд ус ба инх тайван урандор тэмдэглэж байна. Дэлхийн нийтээр 3-р сарын 22-ны өдрийг усны өдөр болгон тэмдэглэн өнгөрүүлдэг. А энэ жилийн хувьд ус ба инх тайван сэдвээр тэмдэглэн өнгөрүүлж байгаа юм. А Монгол улс одоо цэнгэг усны нөөцөөрөө дэлхийн дээр 145 орноос 22-д эрэмлэгдэж байгаа хэдий ч өнөөдөр усны нөөцийн асуудал нэлээд их тулгымцаа асуудал болгон хувраад байгаа юм. Яг энэ асуулаар засгийн газрын хэрэгжлэх газрын харьяа, засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг, усны газрын дарга Батбаяр олон нийтэд мэдээлэл өгч байгаа юм а. Ганцхан Монгол биш дэлхийн нийтэд аюулын одоо харанг дэлдээд байна. Хэрвээ одоо энгийн юм шиг боловч усны өдөр энэ үгийг хэлэхээс өөр аргагүй. Хэрвээ дэлхий дээр 8 тэрбум ямаа байсан бол дэлхийн ертөнц аль хэдийн сүйрцэн байна. Тэгвэл 8 тэрбум ямаанаас ялгаатай 8 тэрбум хүн бид усаа хуримтлуулах, усаа хамгаалах, усаа хайрлах боломжтой учраас одооноос эхэлж усаа хайрлая. Тэр 8 тэрбум дотор нь байж байгаа 3.5 сая хүн монголчууд бид нар ирээдүйн хойштой 30 жилийн дараа үр хүүхдүүдэд 60 жилийн дараа үр ач нартаа усаа үлдээе гэсэн ийм зорилго байна. Тэгэхээр та бүд өрөлдсөн хэсэг бүлэх баярлалаа. Өнөөдөр л нэг 432 орчим одоо гүний усны нөөцтэй байна гэсэн. Нийт газар нутгийн бол нэг 30 орчим хувь судалгаа хийгдсэн ийм дүнтэй байгаа. Тэгэхээр бол эрэг жилүүдүүд бол нэгт бол гүний усныхаа одоо нөөцийг тогтоох. За цаашлаад бол шинэ цэвэрлэх байгууламжийн эрх энэ зүүн ашигланд орно. Тэгээд цэвэрлэх байгууламжтай холбоотой бол одоо саарал ус болон усны дахин ашиглалтын одоо үндсэн том цогцлбарыг дэд үүсгийг хийж өг ийм зайлшгүй дэд үүс өөрө ашигланд орж иж. За хоёр дахь хэлжинд бол саарал усны ашиглалтын тухай яригдах. Саарал усыг одоо эргээгээд одоо түгэх одоо тодорхой зүлэг ногоо ургуулах, за мөн одоо ажхуйн зориулалтад үйлдвэрүүдэд хүргэх ийм дахиад татуур одоо шуумнуудыг барих хэрэгтэй. Улаанбаатар хотын иргэд гадаргын бус гүний цэвэр ус хэрэглэдэг. Хотын хүн ам өдрөөс өдөрт өсөн нэмэгдэж байгаатай холбоотойгоор суурьшлийн бус хүрээгээд хэлж барилга байгууламжууд шил даран шинээр баригдаж байгаа юм а. Үүний дараа хэрэглээний болон хэрэгэлсэн усны менежмент ч мөн шинжлэхтэн сайжирч байгаа. Гэсэн хэдий ч нөгөө талдаа зохисгүй хэрэглээ. Бүтээн байгуулалт үйлдвэрчил зэрэг хүчин зүйлийн нөлөөгөөр усны бохирдол бий болж цаашдаа усны хомсдол үүсэх эрсдэл гарч байгаа юм а. Учир нь Улаанбаатар хотын иргэд өдөрт дунджаар 140-160 мянган метр куб буюу 150 сая литр ус хэрэглэж байгааг тооцоо судалгааг албаныхан гаргажээ. Өнөөдөр Казахар төмний үндэсний баярын өдөр боيو Наврызын баярын өдөр тохиож байна. Энэ баяр нь эртнээс уламжлагдаж ирсэн баяр бөгөөд 3-р сарын 22-нд боيو Ислам шашинт орнуудын цаг тоолоор шин он гарч хаврын өдрөл эхэлсэн өдөр хэмээн үздэг байна. Тэгвэл Казахар төмөн энэхүү баярын өдрөө өргөн дэлгэр тэмдэглэн өнгөрөөж Ахмад Борлуудаа хүн сэтгэл үзүүллээ. Наврыз гэдэг нь Перс гаралтай үг бөгөөд Нау шин, Риз өдөр буюу шин өдөр гэсэн утгатай юм. Өөрөөр хэлбэл өдөр шөнө тэнцэж шин жил гарч байгааг билэгддэг. Казакууд нүүдэлчин ард хүмүүс учраас өвлийн хахир хатуу цагийг өнтөд авч уран хавртай золгосны баяр болгон тэмдэглэдэг. Үндэсний ёс заншил төг соёлыг сурчлах хойч үдэ өвлүүлэн үлдэх зорилгоор казакийн ард түмэн жил бүр тэмдэглэн ирсэн түүхтэй. Казакууд нарыг шүтдэг учраас 3-р сарын 22-ны өглөө эртлэн босож нарыг шинжин тухайн жилийнхээ өнгийг хилэлцдэг. Насанд хүрсэн казак эмэгтэйчүүд мандаж байгаа наранд ёсолж амьдрал тэтгэж байгаа наран ээж минь гэж залбирлуулдээд хоорондоо золгож мэндэлснээр баяр эхэлдэг уламжлалтай.
Үзэгчдэд ТV нэмтлүүдийн сурвалжлах баг баян зүрх дүүргийн 2 дугаар хорооноосын удаагийн сурвалжлагаа бид бүхэн бэлтгэн хүргэж байна. Өнөөдөр 3 дугаар сарын 22 буюу за өдөр шин тэнцдэг өдөр за нөгөөтэйг өрг Казахийн арт түмний за уламжлалт баяр буюу нар үзэн баяр өдөр тохиож байгаа. За энэ өдөр баян зүрх дүүргийн 2 дугаар хорооны иргэд за баяраа өргөн дэлгэр сайхан тэмдэглэж байна. За одоо та бүхэндээ иргэдийн сэтгэлэг хуваалцъя. За өдөр мэнд төргээ сайхан баярлж байна. Наварсын баяр маань өргөн дэлгэр сайхан болж өндөрлж байна. 2 дугаар хорооны дархийн унган багын найзууд маань 12 өрхийн санаачлагтаагаар энэ үйл ажиллагааг эхлүүлж байгаадаа маш их баяртай байна. Наварсын баяр маань өргөн дэлгэр болж байна. Наварс гот болсон улс он болсон ах мол болсон. Наварсын баярыг бол өдөр чүн тэнцсний баяр гэж бид нар боддог. Дэлхийн үндэсний нэгдсэн үндэсний байгууллагад бүр Наварсын баярыг албан ёсоор бүрдүүлсэн байдаг. Наварсын баяр дэлхийд амьдарч байгаа казах үндэстэн болон бадлаг мусульман үндэстний бүгд тэмдэглэдэг. Тийм учраас 22-ны өдөр нар өдөр шин тэнцсний баяр учраас 22-ны өдөр тэмдэглэхээр болсон байна. Өнөөдөр Монгол төмөнд амьдарч байгаа Монголын ард түмэнд тэр дотор казахийн ард түмэнд өнөөдрийн 22-ны Наварсын баярын мэндийг хүргье. Бид нар ч нэг нүүдэлч ард түмэн учраар дандаа 100 намар гэж тэгээд өвлжээ гэхлээр байх дандаа отор мотороор явчихдаг. Тэгээ одоо яг ийд хавар нэг мал төлөлтийн үе гэдэг отор мотороос ирсэн. Тэгээ эн тэнд нэг хідэн сараар уйлрлаар нэг бие нэг үүсэж чараагүй тэгээд жилдээ ингээд Наварсын баяр хаврын баяр нэг мал төлөлн дээр үйд ч үйд чинь сүү цагаан дээр гарчдаг байсан үе гэсэн. Тэгээд тэр сүү цагаан дээр нэхэд ээжгээ тэгээд амт нь ногоо ургав. Амтд ичсэн амтд бүгд ичэнээсээ гараад ингээд бүх юм ингээд дийлгэрч амьдрал эхэлж байгааг нэг ясны юм баяр гэж бол ойлгож байна. Энэ бол миний өөрийн ойлголт байгаа юм да. Жаам бүкэл Монгол ядаага казах халкын сиздерге улсын улаг өнө наврздарыңыз гуттуу болсон, ак мол болсон деп тилейм. Барлыктарыңызга дэн савлык тилейм. Наврузын баярыг дэлхийд дахин ойрхон орнод Балканы хойг, Төв Аз, Кавказ зэрэг газар нутгийн 300 сая гаруй хүн өргөн тэмдэглэж өнгөрүүлдэг байна. 2010 онд нэгдсэн үндэстний байгууллагын ерөнхий ассамблийн 64 дэх хуралдаанаар Наврузыг олон улсын баяр болгон баталжээ. Улмаар ЮНЕСКО буюу нэгдсэн үндэстний байгууллагын боловсрол шинжлэх ухаан урлагийн байгууллага Наврузын баярыг дэлхийн халдшгүй соёлын өвдөг бүртгэсэн байна. Наврууз бол шашны баяр бус байгаль ихтэйгээ хүн холбоотой хүн төрөлхтний баяр юм а. За. Цусны тондрын тухай хуулийн төслийг Улсын хурлын чуулганаар хэлэлцэж байгаа. Зэнхүү хуулийн төслийг санаачилж өргөн барьсан Улсын хурлын гишүүн Чин Бүрэнгийн хувьд иргэдийг эдэрхтний донор болооч хэмээн уриалхан хууль зөрчсөн хоройтой үйлдэл учраас яахааргүй уриалхын тулд цусны тондрын хуулийг тусад нь салган батлах шаардлагатай гэж онцолжээ. За цаашлаад манай улсын хувьд цусны идэвхтэй донор хоёр дахин буурсан цусны нөөц багасгаад нөлөөж байгаа учраас хуулийн төслийг батлах томоохон шалтгаан болж байна. За мөн энэхүү анхдагч хуулийн төслийг батаснаар цус хэлбэлт судлалын салбарын цун орчин боловсронгой болно гэж үзсэн байна. Монгол улс анх 1939 оноос цус хэлбэлтийн тусламж үйлчлэгээ үзүүлж ирсэн бөгөөд 1963 онд сайд нарын зөвлөлийн шийдвэрээр бие даасан нэгж анх байгуулагдсан цусны донорын хөдөлгөөнийг идэвхжүүлэх, донорыг алдаршуулах, урамшуулах үйл ажиллагааг хэрэгжүүлж иржээ. Монгол улсын хүн амын суваргын хэтийн төлөөр идэвхтэй донор буюу 24-45 насны хүн амын тоонд эзлэх хувь дунджаар 2 дахин буурах төлөвтэй байгаа бөгөөд дунджаар 20 орчим жил үргэлжлэх цонх үеийн цус, цусан бүтээгдэхүүний нөөц хангамжийн дасралтгүй байдлыг хангах нь бидний өмнө тулгамдсан гол асуудал болоод байна хэмээн хууль санаачилгач улсын хурлын гишүүн Чин Бүрэн танилцуулсан юм а. Харин цусны донорт бол олон төмнө уриалах ёстой. Донорын тухай хуулиар хүний эрүүл мэнд, амь насыг аврах цаг үеийн хэрэгцээ шаардлагыг шуурхан хангах зорилгоор дээрх нэмэлт өөрчлөлтүүдийг оруулсан хэдий ч эрхтэн эдэр шилжүүлэн суултгаа салбар эрхцүү акт бий болох цаашлаа цусны донорын асуудлаар хамрах хүрээ үзэл баримтлал процессын зохицуултуудыг бүгд нь шийдэх боломжгүй болж буй тул энэхүү хуулийг босруулах үндсэн шаардлага тулгамдаад байна. Авлагагүй өглөг болов буюу олон нийтэд цусаа хандивлах донор болох нь хүний амь насыг аврах инэрэнгүй үүсийг дэлгэрүүлэх өргөн боломж арга замыг нээх болно.
Цусны донорын асуудал эдээс эрэхтний донорын харилцааг одоо донорын тухай хуулиар зохицуулж байгаа. Харин хууль санаачлагчдын зүгээс эд эрэхтний донор болооч хэмээн уриалж болдгүй учраас яалтчгүй цусны донорын хуулийг салгах шаарлалтаа гэж үзэж байгаа юм а. Хуулийн хэлэлцэх үеэр улсын хурлын гишүүд энэ хуулийн төсөлтэй холбоотой асуудлаар өөр өөрийн байр суурийг илэрхийлж байлаа. Тэгэхээр энэ үнийг би дэмжиж байгаа. Зарчмаа бол сайн дурын авлахгүй үүдлүүдээрээ хатуу зогсох хэрэгтэй. Миний ойлгож байгаагаар энэ хууль ерөөсөө донорын тоог нэмэгдүүлэх, энэ салбарт ажиллаж байгаа хүмүүсийг мэрэгжлийн дээшлүүлэх, урамшуулах, дэмжих, тоног төхөөрөмж арга хэрэгсэл тэр юм сайжруулахыг чиглэсэн ийм л хууль байх ёстой. За бүтэц зохион байгуулалтын хувьд гэвэл би одоо жишээ нь би энэ бүтчилсэн хөгжлийн үзүүлэлт баримталтай холбогдуулаад бүс болгонд бас тодорхой хэмжээний өөрхөн төвтэй лабораторитой. За тэгээд тэр нь үндсэндээ үндэсний одоо гол байгууллагатайгаа харьяалагдаад явдаг ийм байвал зохимжтой болов уу гэж бодож. Тэгэхээр энэ дээр би Чин зэрэг сайдын байр суурийг сонсгоод байна. Эхний ээлж нь ер нь энэ цусны донорын тухай хуулийг хэрэгжүүлээд явахад наад зах нь хэдийн хэмжээний санхүүжилт шаарлагдах гэсэн тооцоо гарч байгаа бол одоогийн ярьж байгаа 14 тэрбумыг одоогийн төсөвт их хүрээнд зохицуулах болцоо байгаа юу гэдэг дээр эхлээд хариулт авчаа гэж бодож байна. Баярлалаа. Одоо үйлчилж байгаа донорын хуулийг заавал хоёр тусдаа хууль болох ямар шаардлага байгаа гэж асуулаа. Тэгэхээр энэ одоо үйлчилж байгаа донорын тухай хуулийн дотор цусны донор, эдис эрхтэн шижин суулгах хоёр асуудал хоёулаа нэг дор байгаад байгаа нь хоёр эсрэг тесрэг үйл ажиллагааг нэг дор байлгаж байгаа юм ба. Тухайлх юм бол одоо цусны донор та бас хэллээ. Энэ бол одоо авлаггүй өглөг өгдөг ийм сайн дурын үйл ажиллагаа. Дээрээс нь одоо орчин цагийн ийм катаклизм их болж байгаа. Дээрээс нь одоо цусны нөөцөө бүрдүүлэх шаардлага үүсэж байгаа энэ нөхцөл бид аль болохоор иргэдэд сайн дураараа цусаа хандивлаач гэж уриалах хэрэгтэй. За тэгтэл одоо эдис эрхтэн шилжүүлэн суулгах асуудал бол энэ бол одоо шал өөр концепттай. Нэгсэн доо хүмүүсийг эдис эрхтэнэ та өгөөч гэж сурчлаад ухуулаад байж болдгоо. Нөгөө талаас нь Монгол улс бол одоо Стамбулын конвенцэд илсэж энэ хүний эрхтний 8-ны эсрэг конвенцэд илсэн улс. Тийм учраас хоёр одоо дис өөр хоёр үйл ажиллагааг нэг хуулийн доор байлгах нь орчин цагийн одоо үйл ажиллагаагаа яг одоо шаардлагыг хангах чадахгүй байгаа юм аа. Тийм учраас хоёр хуулийг дусд нь болгоод эдис эрхтэн шилжүүлэн суулгаа дустаа бас хуулиараа ингээд аваа явуучаад боломжтой гэж харж байгаа. Анхтаж хуулийн төсөл батлагдсанаар цус хэлбэл судлалын салбарын эрх зүйн орчин боловсронгуй болох. Иргэд эх орондоо дэлхийн жижигт нийцсэн чанартай тусламж үйлчилгээг хүртээмжтэй хүртэх боломж нэмэгдэх, цусны донорын сургалт сурталчилгаа, түүний орон нутгад дах үйл ажиллагаанд ахиз дэвшил гарах, цусны донор сэлбүүлэгч эмнэлгийн мэрэгчлэлд тавигдах шаарлалт, тэдний эрх үүрэг тодорхойлох, цусны донорын нийгмийн хангамж алдаршуулалт, урамшуулал нэмэгдэж, цусны донорын тоо нэмэгдэх, мөн гамшиг нийгмийн эрүүл мэндийн онцгой байдлын үед цус цусан бүтээгдэхүүн түүний нөөц хангамж бүрэн шийдэгдэх нөхцөл боломж бүрдэх юм а. Үзэгч танд дараагийн мэдээ хүргэе. Зодын нөхцөл байдал хүндэрсэнтэй холбоотойгоор хүнс хөдөө аж ахуйн хөнгө үйлдвэрийн яамнаас ажлын хэсэг гарч Зүүн бүсийн аймаг буюу Хинтээ, Дорнод, Сүхбаатар аймагуудад ажиллахаар боллоо. За өнөөдрийн байдлаар Зүүн бүсийн 3 аймагт хилийн бүс дагуу 5000 гаруй адуу нийлж урагдсан байна. За иймээс ажлын хэсэг Зүүн бүсийн 3 аймагт нийлсэн адууг эзэнт нь хүлээлгэж өгөх ажлыг гүйцэтгэхээр боллоо. Сүхбаатар аймгийн Хинх нутгаар зудтай үйлчлэлт хүндрэх төлөвтэй байна гэж тус аймгаас мэдээлж байна. За тодруулбал Монгол Улсын Засгийн газрын тогтоолын дагуу зудыг үнэлэх шалгуураар Сүхбаатар аймгийн нийт нутгийн 38.5% буюу Баян Дэлгэр, Мөнхан, Түмэн Цогт, Уул Баян, Халзан сумын нутгаар цагаан зуд 53.8% буюу Баруур, Тэрдэн цагаан, Дайрганг, Асгат, Онгон, Сүхбаатар, Төвшин ширээ сумын нутгаар цагаанаар зудрах уу 7.7% буюу Наран сумын нутгаар үйлчлэлт хүндрэх төлөвтэй байна. Бүр хэлийн зурс 5000 гаруй адуу байна гэсэн мэдээлэл өнөөдөр өгч байна. Тэгээ энэ асуудлыг одоо буцаж нутгуурга буцахад төр засаг дэмжээч тэгэхгүй бол бас асуудал хүндрэлтэй байна гэдгийг бол маш тийм анц зүгээс тавьсаа. Ийм учраас миний бие хүнсэтэй аж хөнгүүлэр сайдын хувьд онцгой байдалд асуулыг тавьж шуурхаа бүлэг гаргаж тэр 10-аас 14 хоног газар дээр нь ажиллаулъя. Энэ буцаж одоо нутгуурга руугаа, айм руугаа, сум руугаа туух мал, үхэр мал дандаа том хөлийн мал байгаа тэн дээр 30-аас 40 мянган мал байгаа. Энийг одоо буцаж нутгаар руугаа одоо хоргол багтай, эсэмэнд одоо туугдахт нь төрсхийн зүгээс зайшгүй дэмжлэг үзүүлэх шаардлагатай байна гэдгийг одоо
байх гаргаж одоо шуурхай бүлэг маргааш нөгөөдрөөс гарахаар боллоо. Энэ дээр бол хил хамаалах ерхий газар, цагдаагийн ерхий газар, мөн цагдаагийн ерхий газрын мал явуулгатай тэмцэх одоо тасгийнхан бүрэн бүрэлдэхүүнээр үндсэндээ тэгээ улсын мал эмнэлгийнхэн мөн зүүн аймагуудын хөдөө аж ахуйн газар мал эмнэлгийнхэн одоо ажилнаа хамтарч энэ дээр бол тэнд байгаа мал бол хүний өөрөнгө холдсон. Тийм учраас санаатай самсргүй байдлаар асуудалд орох мөн одоо буцаж туугж байгаа малтай хамт одоо хүмүүсийн мал одоо холдож гарч дараа нь асуудал чирэгдэл эрэл сурал их болох гэж түүнээс гадна ус цэгүүдийг одоо байршлуудын тогтоож тендер саадгүй одоо энэ туугдж байгаа буцаж нутг руу явж байгаа малыг саадгүй услах ерхий чиглийг гаргаж гурван шугамар одоо зурсаар туурын тэр отолж байгаа малыг буцаж одоо нутг орондоо сумандаа очих байдлыг бас тодорхойлоод бид нэ ажиллаж байна. Ер нь одоо ядарсан мал хамгийн гол нь буцаж туугдах замдаа одоо цас хайлж эхэлж байна. Усаар гачигдах шингэний дутал орох ийм эрсдэл бас байгаа. Тийм учраас ус цэгээр ялангуяа онцгой ангарч ажилнаа. Бүх одоо тэр ус цэгийг аж худаг ус дээр дэмжлэг болох бензин тосны зардал, мөн томилтын зардал энэ болгоныг бол хүнс өдөөч хөнгөлөр яамнаас бол шийдвэрсэ гэдэг бас хэлье. Үйлчлэл тэний хүн дагаа аймаг сумдад улс аймгийн нөөцөө 20,000 орчим тонн өвс тэжээлийг үнгүй олгохоор шийдвэрлсэн. За энэ дагуу орон нутг руу тээвэрлэлт хийгдэж засгийн газрын сайд нараар ахлуулсан малчтад туслах шуурхай 6 бүлэг орон нутгуудад ажилласан. Монголын нийгмийн эдийн засгийн гол төшөөцөө тулгуурласан мал аж ахуйн салбарын үйлчлэлд хавржилт хүндэрч байгаатай холбогдуулан зуудын эрсдлийг бууруулахад чиглэсэн бүх талын арга хэмжээг засгийн газар хүнс өдөө аж ахуйн яамнаас авч хэрэгжүүлэхээр болсон байна. Монгол улсын гавья тамирчин Циндотара ёсцон хариуцлагын алдаагаа ухамсарлаж Парисийн Олимпиад эх орноо төлөөлөн оролцох боломж олохыг хүсэж Монголын боксийн холбоонд хандсан. За тэгвэл энэхүү холбооноос Монгол улсын гавья тамирчин Циндотарыг Олимпийн эрхийн тэмцээний сорилд 63.5 кг-ийн жинд оролцуулах шийдвэрийг гаргасан байна. Монгол улсын гавья тамирчин Циндотар олон удаагийн ёсцон болон зөрчлийн гүйлтэнд сахилгын арга хэмжээ авч Монголын боксийн үндэсний шигшээ багаас гассан билээ. Тэгвэл тэрээр Монголын боксийн холбооноос уучлал гуйж Парис 2024 Олимпийн эрхийн тэмцээний сорилд оролцох хүсэлтийг цаасаар гаргасан юм. Харин Монголын боксийн холбооноос Монгол улсын гавья тамирчин Циндватрик 3 жилийн хугацаанд сахилах баттай бэлтгэл сайн байсан гэж үзсэн Олимпийн эрхийн тэмцээнд оролцох шийдвэрийг гаргажээ. Гаргасан шийдвэр нь юу вэ гэвэл бид нар олон талаас нь энэ тамирчныхаа бас энэ тодорхой хугацаанд шигшээ багаас чөлөөлөгдөөд одоо тодорхой хугацаа өнгөрлөө шүү дээ. Энэ хооронд бол Циндотар ямар нэгэн сахилгын өссөн зөрчил дутагдал гаргаагүй. За мөн одоо мэрэгжлийн боксийн ринггийн дамжилттай тоглож ялалт байгуулад явж байгаа. А тэгэд энэ утгаар нь бас бид бүхэн Циндотарын хүсэлтийг хүлээн авч Монголын боксийн холбооны удирдах зөвлөлд шийдвэр гаргасан. Тайландын Бангкокт болох Олимпийн эрх олох одоо тэмцээн болох юм. За энэ тэмцээний бас өмнө Монголын боксийн одоо шгшавгийн тамирчид сорилд тэмцээний зохион байгуулна. Одоо манайхан бод спаринг гэж ярьдаг. За ингээд эндээс одоо сорилтөнд ялсан тамирчид эрхийн тэмцээнд оролцсон. Монгол улсын гавья тамирчин Циндватрын хувьд одоо Америк нэгдсэн улсад бэлтгэлээ базааж байгаа тул 4-р сарын 3-нд эх орондоо хүрэлцэн ирнэ гэмээ мэдгдсэн байна. Харин үзэгчлэнүүд мэргэжлийн тамирчин сонгогчдын боксийн төрөлд орж болох талаар эргэлзээ үүсэт байгаа юм. Тэгвэл мэргэжлийн боксод дараалж 15 дулаан хийсэн тамирчин оролцох боломжгүй байдаг байна. Харин Монгол улсын гавья тамирчин Циндватрын хувьд мэргэжлийн 9 дулаан хийж 9 дараалсан хожлыг байгуулсан байна. За оролцоод Олимпийн эрхээ авсан тохиолдолд бол бид бүхэн яг шигшээ богийн тамирчин ямар бэлтгэл сургалт хийх ёстой хаана хийх ёстой яг тэр дөрөн зүрмийнхэн дагуу Монгол улсын боксийн шигшээ баг дээр бэлтгэл сургалт хийгээд ингээд олимпиад оролцсон. За манай олон нийтэд арилцах албаных маань Циндотартай холбогдож байгаа. За ингээд Циндотартай болон менежертэй холбогдоод Циндотар үндсэндээ нэг энэ 4 сарын 3 хавцаа баг ирч хүл өгч ингэж бодож байна. Бид нарт үржилэн мэдгэцснээр Циндотарын хувьд бол одоо яг бас
нөлөөлөх юм байхгүй. Яг л бол одоо мэрэгжлийн пост тоглож байгаа хүмүүс тодорхой одоо 15 тоглолтч гэдэг юм уу хийсэн тохиолдолд сонирхсын пост тоглох боломжгүй болдог. Тайлан нутагт болох Олимпийн эрх олох сорилт тэмцээнд Монголын Гавья тамирчин Зиндбаатарын 63.5 кг-ын жинд манай шгшээ багийн нийт 3 тамирчин эрхийн төлөө өрсөлдөх юм. Тодорхойлбол Олимпийн эрх олох эрхийн төлөө үндэсний шгшээ багийн эрэгтэй эмэгтэй тамирчид 4-р сарын 6-7-нд бүхийн өргө болон спортын дуурдд Тайланд улс руу явахын төлөө өрсөлдөнө. Монгол Улсын Засгийн Газраас 2024 оныг бүсчилсэн хөгжлийг дэмжих жил болгон зарласантай холбоотойгоор бүсчилсэн хөгжил эдийн засгийн чуулганыг Улаанбаатар хотод 6 байршилд зохион байгуулсан. За мөн анхудаага Улаанбаатар хотын бүсчилсэн хөгжил сэдвээр эдийн засгийн чуулганыг амжилттай хийж дагуул хотуудын асуудлыг хүндсэн юм. За тэгвэл энэхүү уулзалт чуулганыг Монголын эдийн засгийн форум төрийн бус байгууллагаас зохион байгуулсан бөгөөд Монголын эдийн засгийн форум 2024 үйл ажиллагааг ирэх 7-р сард зохион байгуулахаар төлөвлөжээ. Монгол улсад бүсчилсэн хөгжлийн талаар ярилцаад 20 гаруй жилийн хугацаа өнгөрсөн ч тодорхой ахис дэвшил гарсангүй. Тэгвэл бүсчилсэн хөгжлийн хүрээнд эдийн засгаа солонгоруулах, орон нутгийн хөгжүүлэх дэд бүтцийг шийдвэрлэх зорилгоор Монгол улсын засгийн газраас 2024 оны бүсчилсэн хөгжлийг дэмжих жил болгон зарласан. Энэ хүрээнд Монголын эдийн засгийн форум төрийн бус байгууллагаас 2-р сарын 1-2-ны өдрүүдэд Монголын эдийн засгийн форум бүсчилсэн хөгжлийн зөвлөгөөнийг 6 байршил зохион байгуулсан. Мөн Улаанбаатар бүсчилсэн хөгжил форумыг энэ сарын 14-ний өдөр зохион байгуулсан юм. Өнөөдөр ерөнхий зохион байгуулагч Монголын эдийн засгийн форум төрийн бус байгууллагаас мэдээлэл өглөө. Тэгвэл энэ нь өөрөө цаашдаа бидний амжилт, ажил амьдралд ямар өөрчлөлтийг авчрах юм бэ гэдэг талаар бол бид нар зайлшгүй бодож ярилцах хэрэгтэй болсон. Юу гэхээр өнөөдөр энэ бүсээ сонгогдсон байгаа гишүүд нь хурж ирээд нэг аймгийн асуудал, нэг сумын асуудлыг ярих гон тодорхой. Тэгэхээр энэ бүсийнхээ өмнө тулгандаад байгаа томоохон асуудлуудаар ингээд ярилцаад явна. А тэр аймгийн засаг дарга нар нь бас одоо өөрсдийнхөө асуудлыг танилцуулахдаа, энэ улсын төсөвт суулгахдаа, дараа жилийн төлөвлөгөөнд оруулахдаа бол арай өөр байдлаар асуудлуудад ингэж хандаж, арай өөр байдлаар бас асуудлаа ард нийтэд танилцуулаад, бид нар энэ ховдод нэг юм байх гэж байна, завханд нэг юм байх гэж байна, говалтаад нэг юм гүрний хэрэгцээ байна гэдэг ч юм уу, ийм байдлаар энэ төсөв төлөвлөгөө улсын одоо их хурл дээр орж ирээд тэр нь батлагдаад хууль тогтоомж төсөв болоод явдаг, тэгээд амжилт дээр хэрэгждэг юм зүйл болох юм байна. Тэгэхээр энэ асуудлаар нийгэмд бол бид нар анхны ойлголтыг өгөх, энэ талаар иргэдэд өөрсдийнхөө санал бодлыг хэлээд асуултаа асуугаад хариултаа олж авахын боломжийг зайлшгүй олох ёстой гэж үзсэн учраас бол хийсэн байна. Энэ сонгуулиар ердөөсөө хязгаарлагдах ажил биш. Энэ сүүлийн 20 жил ярьжсэн бүсчилсэн хөгжлийг бид нар өнөөдөр нийт ард иргэдээр ингээд нөгөө тэр дундуур ингээд явах хэрэгтэй болж байгаа байхгүй. Баруун бүс байна, зүүн бүс байна, эдийн засгийн интеграц шил яригдана. Говийн бүс байна, хангаан бүс байна, хойд бүс байна, төвийн бүс байна. Энэ бүсүүд цаашдаа яаж хөгжих юм бэ гэдэг талаар бол тэр орон нутгийнх нь иргэдэн, бизнесүүд нь, засаг дарга нар нь, иргэдийн төлөөлөгчд нь, улс төрчд нь, улс төрийн намууд оролцох зайлшгүй шаардлага байсан. Тэгээд бид нар бол улсын хурлын одоо холбогдох гишүүд нь оролцоод манай ардын нам, манай арчилсан нам, за одоо манай гэж ярьж байгаа шүү дөхөл хүмүүс одоо буруугаар ойлгоод байна гэж боддог. Манай хүн намын нөхдүүд ингээд суугаад, гурван дарган суугаад ийм хилцүүлэг хийсэн. Тэгэд бүгдээрээ энэ бүсчилсэн хөгжлөөр цаашдаа явахгүй бол болохгүй юм байна гэдэг хүлэн зөвшөөрсөн Монголын эдийн засгийн форумын хамгийн гол үр дүн болж байна. Форум нь нийгэмд ойлголцол зөвшөлтслийг бий болгох тодорхой шийдлийг талбарээс нь хилэлцэх зорилготой асуудлыг ял гаргаж, талбарээс нь хилэлцээд боломжит шийдэл ярилцах эхний алхмыг ийхүү амжилттай зохион байгуулсан юм а. Монгол улсын хувьд алс хэтийн зорилгоо бүрчилсэн хөгжил хэмээн харж байгаа бол нийслэл Улаанбаатар хотын хувьд дагуул хотуудыг хөгжүүлэх ажлын байр, шин дэд бүтэц, шин бизнесийн орчин онцолж байгаа юм а. Монголын эдийн засгийн форум 2024 нэгдсэн арга хэмжээг 2024 оны 7-р сарын 8-9-ний өдрүүдэд Улаанбаатар хотноо зохион байгуулахар төлөвлөсөн гэдгээ Монголын эдийн засгийн форум төрийн бус байгууллагын зүгээс мэдгдсэн юм а. Дараагийн мэдээ. Гамболд 1968 оноос хойш чихрийн цаас цуглуулж үе үеийн Монгол үйлдвэрүүдийн чихрийн цаасны цуглуулгатай болжээ. Тэрбээр хүүхэд ахуй насаа дурсаж чихринд хайртай хүүхэд бүр зориулан 17 чихрийн шүлэг бичиж олонний хүртэл болгосон байна.
Нүдэнсэн чин чихээр нүрээ дарсэн чин чихээр харагдаад байлаа чадсангүй хоёрыг аваад идчихлээ тавга дүүрэн чихээр дэнлосгон чихээр үзгдээд байлаа байлсангүй үлдээргүй бүгдий идчихлээ чихэр болохоор чадсангүй чихээ томртол идчихлээ хачмгүй байлаа байлсангүй газраа хүм болгаад идчихлээ. Өдгөө 66 насыг зовлож байгаа энэ хэрэгтэйг гамболт гэдэг тэрбэр бага хүн наснда чихрэнд хайртай байсан учраас чихрийн цаасны цоглуулгатай болъё гэж өнөөдрийг хүртэл 100 гаруй чихрийн цоглуулгатай олж үе удамдаа үлдэхийг зорж байгаа нэгэн. За тэрбэр чихрэнд хайртай хүүхэд бүр зориулан дууны шүлэг бичих мөрөөдлөөч биелүүлж чадсан байна. Энэ чихрийн цаас үлдээсэл хүүхэд насны л сонирхолгой би юм л да. Бидний өчө одоо марк чихрийн цаас тэмдэг цуглуулдаг сонирхдаг байсан уу. Тэр үедээ л тохиолцолд тэгэл ер нь 2-3 дугаар анги асуулт гэж би өгдөө цуглуулж ирсэн байдгийг. Игтээ бол цаас зарим нэг цэхрийн цаас уу тийш авцсанд бас хаяа зэг ийжсэн байдгийн билээ. Одоогор над нэг 100-од орчим цэхрийн цаас байж байна. Энэ манай дотоодын чихэр хамгийн олсон тэмдэг байдаг. Тэгэхээр бас чихрийн тухай дуу бас өөрөө Тэгээ нэ одоо миний чихрийн цуглуулгын Монгол Улсын Ангийн засгийн албанд миний уран бүтээлээ ханд нэгдэр манай тэрийн чихрийн цаас уудыг үзээд гэж ямар сони юм цуглуулдаг юм шүү. Чи нэрээ нэг наад бол та нэг итэн сайхан шүлэг бичээд өгдөг. Би ч одоо торн 80 юм шүү дээ. Тэгэд энэ халуун төөр энер өгч Монголын тэлтэн чихрийн ангадгаар чуулган төлөөлөх дуусна гэдэг. Тэгээ чихрийн цаасны энэ шүлгүүдийг бий гэж гал мал гайгийн гэдэг 16 дууны цуурд бүтчихсэн төвхтэй. За анхаа галбан дотор орон бүтээлийн ял ертөсөл тэлдэн чихэр дуунаас эхэлсэн. Нөгөө 1921 онд хин цуур шүлгийн наадам болоод тэгэд наадын урд төрийн шалгуулалтын үе болж ирсэн тэр үед. Тэгэхээр нэг шалгуулалт дээр чин тэр үед миний тэлдэн чихэр дуу гавчсан байсан. Тэгэ шалгуулалтын зэр үед дээр одоо нөгөө Аса хинийг аавч цуглуун босгоо яриа байсан. Тэгэд үгүй ээ чихэр уньсан ахал хоёр уньчаас хүүхдүүд хэлээд тэр анх шалгуулалтанд ороод тэг анх тэр үед шилхэв уньчаас. Гэтэл тэр өөр энэ пианороос энэ дэр зэлэн чихэр дуу гарцсан байсан. Тэр сонингийн галман тоглоо бэрчсэн юм жаад харин таарсан юм. Тэг би анцараа үед гэсэн чи маргааш шалгуулалт болсон чинь галман дах шууд надад зарлаж босгож ирэл. Тэг тэр мөнгө баяр гэж ахнаар туулгуулад тэр охиных нь одоо дуусан. Ингээд барай туулчихсан энэ гар өчмөл одоо явж байгаа гэдэг дурсгатаагаад энэ бол тэгээд энэ хөөрхөн ингээд энэ дуу мэдсэн. Бид тэр дэлтэн чихэр дуулан анх ингэж төрсөн. Үргээ тэр үед одоо хүүхдүүд одоо манай хүүч одоо 80 оны хүүхдүүд тийм. Тэгэл 80 оных манай хүүгийн үеийнх нь л туулчихсан юм даа. Бидтэй хэсэн чихэр нүрээ төрсөн чихэр гэдэг. Ингээд л дуутарсан хүүхдүүд гэдэг юм. Монголд үйлдвэрлэх гих логотой чихрэ бүхний цаасыг цуглуулсаар иржээ. Тэрбээр Говьтай аймгийн хэсгийн төлөөлөгчөөс ирүүгийн ахлах төлөөлөгч хүртлээр цагдаад ажилласан нэгэн. Хүүхэд бүрийг баярлуулж чихэр халааснаа хийж явдаг гэсэн түүний мөрөөдөл биелэл олж олон хүүхэд амдаа чихрийн дуу аялуу явгасанд баяртай гагаж илэрхийлж байна. E-спортын төрөлд Монгол улсын баг тамирчид хүчтэй өрсөлдөж дэлхийн хэмжээнд нэрээ гаргасаар байна. Тэгвэл E-спортын нэг төрөл болох PUBG Mobile тоглоомын Зүүн Азийн шилдэг 18 багийн аврагын төлөөх финалийн тэмцээнийг энэ сарын 24-ний Нямгарагт Улаанбаатар хотноо зохион байгуулах гэж байна. За Grand Final шатанд нийтдээ 15 тоглолт болох бөгөөд эхний 10 тоглолтыг WOWGG захим хуудасаар энэ сарын 22-23-нд шууд дамжуулан хүрэх бол финалийн тэмцээнийг 24-ний Нямгарагт TV8 телевиз орон даяар шууд дамжуулна. Тэд дөрвөн хүний бүрэлдэхүүнтэйгээр нэг баг болж, улс сүлийн тоглоомын дүрмээр нэг арал дээр.
Энэ удаагийн тэмцээнд Монгол танхуудаа PUBG ийм тоглоомын олон улсын бие чанартай тэмцээн болж байгаа гэдгээр онцлогтой. Тэмцээнд 2023 оны дэлхийн авраг IHC eSports болон шагналт байр эзэлсэн For Miracle Vibes, ICY-аар ахлуусан Skyforce, NBE Sports зэрэг баг урлагаар оролцож байгаа юм а. Мөн 2022 оны дэлхийн аврагын мөнгөн медальт DRS Gaming тэргүүтэй Бангладеш, Непал, Пакистаны шилдэг багууд AIC Steep Arena-д хуран цуглах юм байна. Тус тэмцээнд өөрийн биеэр ирж оролцох хүсэлтэй байгаа илэрхийлсэн учраас цахим спорт баг тэмцээний холбоо тэмцээний зохион байгуулж байгаа. Жил бүр Улаанбаатар хотны улсынхаа нэрийг гаргасан тэмцээнийг зохион байгуулж, алсдаа дэлхийд таниулах зорилгоо өөрчилж байгааг тус холбооноос онцоллоо. Тэмцээний нийт шагналын санг өсгөж 100,000 Америк доллар түргэсэн талаар зохион байгуулагчдын зүгээс мэдээгдлээ. Одоо Монголдо хамгийн анхны e-спортын дэлхийн түвшний тамирчид Монголд өөрийн биеэр хүрэлцэн ирж оролцож байгаа ялгаатай онцгой байгаа. Тэгээд дэлхийн аврын 3 дугаар байрын DRS гэх баг, тэгээд Пакистаны авраг 141 гэх баг бидрийг энэ хөвлийн баг бол хийж явах үед одоо Монголд бууж байгаа. Тэгээд манай тэмцээнд өөртөө биеэр орох хүсэлтэй Монгол улсыг одоо ирж үзэж сонирхох хүсэлтэй багууд маань өөртөө хүсэлтэй илгээсний улмаас бид нэр яаралтайгаар тэр багуудыг Монголд тэмцээндээ ингээд биеэр ирж оролцохын зөвшөөрөд авчирч байгаа юм аа. Манай одоо зохион байгуулж байгаа тэмцээн мал болол одоо дэлхийн хэмжээнд одоо хүлийн зөвшөөрөгдсөн одоо топ тоглоомын топ төрлүүдийн одоо нэг төрөл болох PUBG Mobile-ийн төрөл байгаа. За энэ PUBG Mobile-ийн төрлөөр бол дэлхийн ер нь дийлэнх орнуудын одоо залуучууд бол маш их бас ингээд оролцож энэ тоглоомыг одоо бас одоо үнэнч фэн болж ингэж явдаг байгаа. За тэгээд дэлхийн улсууд бол бас яг энэ одоо том франчайзын төрлөөр энэ тэмцээнийг бол улс их орондоо яг өөрийн гэсэн нэг тим ёо тэмцээн буюу одоо нэг тийм хев шинжийн агуулсан тэмцээн уралдаан ер нь одоо бусад улсууд бол ингээд зохион байгуулдаг. А манай улсад нөгөө одоо яг энэ тэмцээн дээр бас нэг дэлхийн аврагууд баг бол ингээд 23 онд ингээд төрсэн байдаг. А тэгээд энэ уламжлаад байгаа ч гэсэн бид нар яг Монгол улсынхаа одоо нэрийг гаргах буюу бас олон улсын тавцанд олон улсын хүүхд залуучуудад бас өрсөлдөх чадвар одоо энэ цахим спортын хөгжлийг бас нэг шин шат тахиулах зорилгоор PMIC Улаанбаатар гэдэг тодотголтой юм тэмцээнийг бол ингээд жил болгон уламжлалт болгон зохион байгуулах ингээд төлөвлөж байгаа маа. Олон улс танилцуулна гэдэг зорилгын хүрээнд бид бол одоо ерөнхийдөө бас брэнд одоо үндсэн PUBG Dem Song-ын Монгол cover-оор Монгол хувилбараар Монгол үндэсний дуу бүжгийг оруулсан хөгжим зэмсгүүдийг оролцуулсан Монгол дуучдыгаа оролцуулсан иймэрхүү шинэ cover дуугаа гаргасан байгаа. Клип нь бас гарсан. Ерөнхийдөө одоо YouTube-ээс хайгаад үзэл бол байгаа. Бас мөн манай пэйж Wow GG пэйж хаяг дээрээс бас үзэж болно. Монголдо анх удаага ийм гадаадаас дэлхийн шилдэг багуудыг авчирч оролцуулж авчирч байгаад нь маш их сэтгэл өндөр байна. Тэгээ анх удаага ингээд Монголдо өмнө нь тодорхой хэмжээний тэмцээнүүд болдгоо байсан гэсэн эдийн зэрэгтэй ийм том ингээд бүр өөр өөр улсын шилдэг гэсэн тамирчдуудыг очиж байгаа. Түгэрэл ер нь амар доодталтай болж байгаа чинь. 3 сарын 24-нд Step Arena-д бидний гэрж хайртай баг тамирчдад иргэдээс нь үзэж илүү их кап хэмжээрээ дэмжээрэх хүсэж байна. Технологийн хурдстай хөгжлийн 90 үед e-спортод хүч хөдөлмөрөө харамгүй зарцуулж амжилт гаргаж яваа баг тамирчид хойч үедээ мэдээллийн технологийн салбарыг Show Entertainment тохиослуулан сурчлан таниулах юм а. Дэлхийд Forex, Software салбарт өөрийн мэдлэг ур чадвараар дахин өрсөлдөг шинэ үеийн залуусыг нэн хөгжүүлэх зорилготой энэхүү тэмцээн нь Монголын цахим спортын хөгжлийг дараагийн түвшинд гаргахаар төлөвлөжээ. Харин энэ удаагийн тэмцээн нь олон улсын жишгт нийцсэн тайз, дэлгэц, дугуурлт зэрэг технологийн хамгийн дэвшлүүдийг харуулсан байдлаар хийхээр зорилт тавьсан гэлээ. PUBG Mobile Invitational, CD Улаанбаатар 2024, AIC Монгол улсад сургуулийн өмнөх боловсрал болон ерөнхий боловсролын сургуулийн бага ангийн хүүхдүүдийн 95% нь шүдний өвчлөлт байна. Тодорхойлбол нэг ангийн 10 сурагч тутмын 8-9 нь шүдэн цорсон гэсэн судалгаа гарчээ. За иймээс эцэг эх асран хамгаалагч нар нь хүүхдүүдийнхээ амны хүндийн эрүүл мэндийг дээшлүүлэх хэрэгтэй гэж мэргэжилтнүүд зөвлөлөө. Манай улсын хувьд өсвөр насны хүүхдүүдэд шүд цорох өвчний тархалт өндөр байдаг байна. Хүүхдийн бурмаар биш урмаар тэтгэх хэмээх эртдэр үеийн хэл зүг байдаг. Тэгвэл сүүлийн жилүүдэд 5-6 насны хүүхдүүдийн дунд шүд цорох өвчний тархалт ихсэж байна. Цаашлаад жилээс жилд өснө нэмдэж байна хэмээн ярьж байна. Мөн Монголд 5 настай хүүхдийн шүд цорох өвчин дэлхийн дунджаас 2 дахин их байна гэдгийг албаныхан онцоллоо.
За тэгэхээр шүү цаар хөвчнө болохоор яг хүүхдийн хувьд хүүхдийн өсөлт хөгжилд оюун санаа бие махбодод шууд сөргөр нөлөөлдөг учраас яг энэ асуудал дээр эцэг их асраа хамгаалагчийн амны үнд эрүүл мэндийг одоо дээшлүүлэх тал дээр илүү сайн оролцох хэрэгтэй. За сөрөг нөлөө гэх юм бол ерөнхий болон хэсгийн гээд ер нь бол шүү цаар хөвчнөөс бол балаад маш олон сөрөг тал гардаг. Хүүхдийн өсөлт хөгжил одоо сурлагын байдал гих зэрэг ерөнхий биеийн өвчлөлт ч гэсэн өртөмтгий болдог. Өсвөр насны хүүхдүүд амны хүндийн эрүүл мэндэд анхаарлаа хандуулахгүй бол цаашлаад шүд цорох өвчин нь ясны өрөвсөл үүсэж мөн хүүхдийн өсвөл хөгжилд сөрөг нөлөө үзүүлдэг байна. Мөн сүүлийн үеийн залуус 28 шүдтэй буюу 4 ах дараа шүдний үсрэгүү болсон байна. За энэ нь болохоор шууд одоо хүмүүсийн идэж ууж байгаа ер нь бол хооллолтын байдалтай холбоотой. Тэгэхээр одоо хүмүүсийн хоолтын байдал илүү нөгөө зөөлөн шин чанар руугаа байдаг учраас илүү тэгэхээр энэ нь жижиглэлт багассан гэсэн үг. Тэгэхээр жижиглэлт багаснаар яг уу гэхэд одоо энэ эрүү хоншоорын ясны хөгжил ингэж баг явагдсанаар ер нь бол сүүлийн үед багтаараа ер нь бол баг ургаж гарч ирэх юм багтахгүй ер нь зайндаа багтахгүй гарч ирдэг басан гэсэн үг. За яг хүүхдийн хувьд ярих юм бол хүүхдийн сүүн шүдний одоо доошоогоо бүр ингэ хүндрэл ясны өрөвсөл зэрэг одоо үүснээр яг вэ гэхээр энэ нь сүүн шүдний доорч нь одоо ингэ байнгын ясан шүд маань байгаа шүү дээ. Тэгэхээр энэ нь эргээд нөгөө байнгын ясан шүдэд нөлөөлөх юм асуудал байгаа. Хүүхдийнхаа шүднийг одоо амны үндэ эрүүл ахуйг сайн сахиулахын тулд өдөрт заавал тогтмол доор хаяж 2 удаа заавал тогтмол угааж авах хэрэгтэй. За тэгээд тогтмол одоо 3 сард нэг удаа удирлалтаа нэг удаа шүдний эмчийн хяналт үзүүлгэнд тогтмол хамрагдаж авах хэрэгтэй. Бага насны хүүхдүүдийг хамрах болсон уг өвчнөөс сэргийлэхин тулд шүдэн дэгэлтийн хүнсний бүтээгдэхүүнийг зөв сонгож хэрэглэх хэрэгтэй юм. Мөн эцэг их асран хамгаалагч нар хүүхдийн амны хүндийн эрүүл мэндийг дээшлүүлэх хэрэгтэй гэж албаныхан зөвлөж байна. Дараагийн мэдээ. Жижиг дунд үйлдвэрийн газар 2022 оноос хойш дүндээ мөн дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хуралтай хамтран ажиллаж байна. За ингэснээр Монгол улсын жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийн бараа бүтээгдэхүүнийг сурталчлах, борлуулах, мөн хоёр орны хамтын ажиллагааг өргөжүүлэх зорилгоор үзэсгэлэн худалдаа зохион байгуулах боломжтой болжээ. Сайн байцгаана уу? Би бүгд нарийн солонгос улсын дүндээ мөн дүүргийн иргэдийн хурлын дарга Джонсон Ён гэдэг хүн байна. Монгол улсын жижиг дунд үйлдвэрлэлийн газрын дарга 2022 онд Түндэн мөн дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд айлчлан ирснээр хамтын ажиллагааны эхлэл тавигдсан бөгөөд жижиг дунд үйлдвэрлэлийн газрын даргаас Монгол улсын жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийн бараа бүтээгдэхүүнийг сурчлах, борлуулах, хоёр орны хамтын ажиллагааг өргөжүүлэх зорилгоор үзэсгэлэн худалдаа зохион байгуулах талаар санал тавьснаар хамтран ажиллах санамж бичиг байгуулж Монголын жижиг дунд бизнес эрхлэгчид Түндэн мөн дүүргэд ирж өөрсдөө үйлдвэрсэн бараа бүтээгдэхүүнийг сурчлах, борлуулах арга хэмжээг 2022 оноос эхлэн зохион байгуулан 2024 оны 2-р сард бас зохион байгуулад байна. Уг арга хэмжээг зохион байгуулснаар жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийн бараа бүтээгдэхүүнийг сурчлах, борлуулгаас гадна хоёр орны иргэд аж ахуйн нэгжийн хамтран ажиллах нөхцөлийг бүрдүүлж, цаашдын нөхөрсөг харилцааг хадгалан авч явах зорилготой юм а. Мөн Монголын бараа бүтээгдэхүүний үзэсгэлэн худалдааг зохион байгуулахын хажуугаар жижиг дунд үйлдвэрлэлийн газрын даргын санал болгосноор жижиг дунд үйлдвэрлэлийн газартай хамтран сайн үйлсэн аянд нэгдэж төлөвлөлийн өндөр зэрэгтэй амьдралын боломж муутай бага насны хүүхдэд туслах аяныг өрнүүлж Түндэн мөн дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас Ханлим их сургуулийн Ханган сонгошийн төлөвийн мэрэгсэн эмнэлэгт хүсэлт гаргаснаар Өмнөгийн аймгийн 3 дэс сумын 4 настай охины бүх зардлыг дааж эмчлүүлсэн бөгөөд энэ жил Баян Улгийн аймагт оршин суух 2 настай хүүг эмчлүүлэхээр явж байна. 2024 онд зохион байгуулсан үзэсгэлэн удааны үеэр тус эмнэлгийн удирдлагуудтай уулзсан нэг жилд Монголд эмчлэгдэх боломжгүй төлөвлөлийн өндөр зэрэгтэй 2 хүүхдийг эмчлэх боломжтой болсон юм а. Иргэд Монгол Медиа Групп сар тутамд нийгэмд хүлээл болсон нэг сэдвийг сонгон тухайн сэдвийн хүрээнд олон талын их сурвалжтай тэнцвэртэй асуудал дэвшүүлсэн шийдэл хаасан мэдээ сурвалжлага бэлтгэх зорилгоор нэг сэдв нэг сар нөлөөллийн мэдээллийн хөтөлбөрийг бэлтгэдэг. За энэ 3-р сард бид сонгуул ба хэвлэл мэдээлэл сэдвийг сонгон улсын хурлын сонгуультай холбоотой мэдээллийг үзэгч та бүхэнд хүргэж байгаа. За харин өнөөдөр гадаадад оршин сууж байгаа иргэд сонгуулаа хэрхэн өгөх талаар сэтгүүл генерал 2-р студиэс тодруулан үзэгч та бүхэнд хүргэх болно. Баярлалаа. Тэгэхээр нэг сар нэг сэдвийн хүрээнд бид бүхэн сонгол ерхий орооны дэрэгдэх мэдээллийн технологи ахлах референт Алтан Жимгээр оролцуулаад байна. Арай мэд. Арай мэд. За тэгэхээр Улсын хурлын 24 оны сонгуул холимог төлөлцөөтэй явдаг болсон байгаа тийм. Тэгээд үүнтэй холбоотойгоор ер нь гадаад оршин сууж байгаа иргэд маань сонгуул хэрхэн яаж өгөх вэ гэдэг асуудлаар таныг тантай ярилцахаар студид орсон байгаа. За тэгэхээр энэ хүү одоо ажлыг ямар шатанд авч байгаа вэ? Энэ талаар мэдээлэл өгч. За энэ удаагийн 2024 оны улсын хурлын сонгуул маань холимог тогтолцоогоор явагдана. Энэ хүрээнд гадаад улсад суугаа иргэд маань одоо сонгуулийн
пропорционал элементийн дагуу одоо нам хэвслийг дэмжих байдлаар одоо сонгуульд оролцож санала өгөх байгаа. За тэгэхээр 2023 оны 12 сард улсын хурлын тогтоолоор санал хураалтын өдрүүдийг тогтсон байгаа. За тэгэхээр энэ тогтоолуудын нэг нь бол гадаад улсад суугаа иргэдийн одоо санал хураалтыг 6 сарын 20-оос 24-ны хооронд 23-ныг дуустал ингээд 4 өдрийн хугацаанд санал хураалтыг зохион байгуулахаар одоо өдрүүдийг тогтсон байгаа. Тэгэхээр энэ удаагийн 24 оны сонгуулаар гадаад улсад суугаа иргэд маань одоо сонгуульд оролцсноо. Тэгээ сонгуульд оролцохдоо 6 дугаар сарын 20, 21, 22, 23-ны өдрүүдэд өөрийн одоо оршин суугаа улсын дипломат төлөөлөгчийн газар дээр ирж санал авах байранд саналаа өгөхөр байгаа. Тэгэхээр бас одоо иргэд маань бас юу бүрдүүлэх шаардлагатай юм бэ те? Одоо гадаад улсад бас гарч байгаа нилээдгүй одоо зөрчлүүд бас байгаад байгаа тийм одоо юу гэдгийг оршин суугааг нь тодорхойгүй ч гэдэг юм уу эсвэл яг Монгол улсаас оршин сууж байгаа эсхин ч юм уу юм тодорхойгүй юм асуудал зөндөө байдаг. Тэгэхээр энэ дэлтэр сонгол ерөөхөөр яаж анхаарч ажиллаж байна? За гадаад улсаас санал өгөхөд одоо Монгол улсад яг өөрийн байгаа хаягн дээрээ санал өгөхөөс бага зэргийн ялгаатай байдаг процессын хувьд. За энэ нь юу вэ гэхээр гадаад улсад саналаа өгөхийн тулд иргэд маань заавал урьдчилж бүртгүүлэх шаардлагатай байдаг. Сонгогчийн нэрийн жагсаалтанд бүртгүүлэх хүсэлтэй урьдчилж өгнө гэсэн үг. За энэ нь хуулийн дээр одоо заасанчлан 6 дугаар сарын одоо 15-наас өмнө 14-ныг хүртэл одоо иргэд маань би энэ удаагийн сонгуульд оролцож саналаа өгнө гэдгийг одоо илэрхийж дипломат төлөөлөгчийн газар руу одоо мэдэгдэх ёстой байгаа. Тэгснээр гадаад улсад санал өгөх одоо сонгогчдын нэрийн жагсаалтанд бүртгэгдэх юм. За нэрийн жагсаалт гэдэг нь бол одоо тухайн иргэний сонгуульд оролцох одоо саналаа өгөх одоо баталгаа болж өгдөг учраас энд одоо заавал урьдчилж бүртгүүлэх шаардлагатай байгаа. Тэгэхээр нөгөө та түрүүнд хэллээ ямар нэг юм хаягийн зөрчилтэй асуудлууд гардгаа гэж яг ийм асуудлууд өмнө одоо бас гардаг байсан. Яагаад тэгэхээр Монгол улсад суугаа иргэд маань санал өгөхдөө урьдчилж огт бүртгүүлдэггүй учраас энийг нэгдүгээр одоо мэддэггүй байдлаар одоо сонгуулаас хоцорчдаг. Эсвэл нь санал хураалтанд оролцсон гэдгийг илэрхийлсэн боловч хаягийн зөрчилтэй, регистрийн дугаарын зөрчилтэй байжгаад нэрийн жагсаалтанд одоо баталгаажиж бүртгэгдэг улмаас санал хураалтанд оролцож чадахгүй байх одоо тохиолдлууд гардаг байсан. Тэгэхээр энэ одоо хаягийн зөрчилтэй асуудлуудыг бол бүртгэлийн одоо процесс, програм агамж системийг нэвтрүүлснээр одоо багаар багсгаж явж байгаа. Хамгийн сүүлийн 21 оны одоо сонгуулиар ихэд хаягийн зөрчилтэй улмаас хасагдсан сонгогч бол байхгүй байгаа. Тэгэхээр энэ асуудал дээр урьдчлал бүртгүүлчихвэл ямар нэгэн одоо зөрчлийн асуудал үүсэхэрэг болсон байгаа гэсэн. Тэгэхээр бол одоо шууд очиод өгөхч болохгүй байх нь энэ иргэдээс анхаарах шаардлагатай байна. За тэгэхээр бас гадаад улсад сууж байгаас оршин суугчд манай Монгол улсын иргэд маань ер нь хэр сонгуулийн идэвх оролцоотой байд юм бэ? Яг ямар төвшөнд байд юм те? Ер нь одоо өнгөрсөн жилүүдээс ер нь ахисан үзүүлэлт байна уу тийм талаас мэдээлэл өгөхгүй юу? За бид 2012 онд анх улсын хурлын сонгуулиар холимог тогтолцоог яг энэ 24 оныхтай адилхан холимог тогтолцоогоор 76 гишүүнээ сонгож байсан. За энэний одоо пропорционал элемент дээр мөн гадаадад байгаа иргэдийнхээ одоо саналыг хамгийн анх удаа бид нар 12 онд авч байсан. Тэгэхээр 12 оны улсын хурлын сонгуул за тэрнээс хойш бол ерөнхийлөгчийн сонгуулиудад тогтмол сонгогчтойхоо саналыг авдаг болсон. 13, 17 онд 2 удаа 1-2 дугаар санал хураалт. За 21 оны санал хураалт гэдэг ингээ 4-4 одоо удаагийн сонгуулийн гадаадад байгаа иргэдийнхээ одоо саналыг авах ажлыг зохион байгуулсан. За яг бүртгүүлсэн иргэдийн одоо хувьд бол санал хураалтад сайн оролцдог. Одоо хамгийн сүүлийн үзүүлэлт дээр бол 7600 орчим байна уу сонгогчд сонгуульд оролцсон гэдгээ илэрхийлж одоо бүртгүүлээд 5500 орчим одоо сонгогч саналаа өгсөн. Одоо нийт одоо бүртгүүлсэн иргэдийнхээ бараг 70 орчим хувь ч юм уу 75 орчим хувь болж одоо үзүүлэлт бол маш сайн харагдчихсан. Гэвч яг гадаад улсад байгаа нийт иргэдийнхээ тоотой харьцуулах юм бол энэ бол хангалттай үзүүлэлт биш байгаа даа. За бид одоо хичнээн иргэд байна тийм гадаад улсаас. Тэр тоо бас яг ийм наривчилсан тоо байдаггүй юм. Жишээлбэл одоо бид нар гурван төрлийн байгууллагаас яг гадаадад хичнээн тооны Монгол улсын иргэд амьдран сууж байна вэ гэдэг одоо судалгааг авч байгаа. Гадаад хэргийн статистикийн үндэсний хороо за хил хамгаалах гэдэг ийм гурван байгууллагаас тоо авахд энэ гурван байгууллагын тоо бол нилээд зөрүүтэй. За гэхдээ бид бол статистикийн одоо үндэсний хорооны тоог альбиасны тоогоо болгож ашигладаг. За энэ тоо 24 оны 2 сарын байдлаар 141,000 орчим Монгол улсын иргэд гадаад улсад амьдарч байна гэж ирүүлсэн байгаа.
хамгийн их нь бол 200 мянга давтсан ч юм уу тийм тоо. Яг Монгол улсын хилээр гараа явцсан хүмүүсийн тоо бол тийм байгаа. Гэхдээ нөгөө 6 сараас дээш амьдарч байгаа тохиолдолд статистик дээр ингээд давхар бүртгэгдээд явж байгаа учраас бид нар статистикийн одоо үндэсний хорооны тоогоор 140 мянга орчим иргэн амьдарч байна гэж үзэж байгаа. Бараг одоо талаас дээш хувь нь бол одоо ер нь сонгуультай итэхгүй оролцож байна шүү дээ тийм. Тийм яг хувьчлаад үзсэн чинь одоо би 2010 оны тоог ингээ харахад 120 мянга орчим 2010 120 мянга орчим иргэн гадаадд амьдарч байсан. Тэрний хөдөлмөрийн насны иргэд гэж статистик тоо гаргадаг. Тэр тоог нь тоолоод үзэхэд 86 мянга орчим хөдөлмөрийн насны иргэн ба. Тэр хөдөлмөрийн насны иргэн гэдэг бол сонгууль насны иргэн гэсэн үг. Тэгэхээр бид нар нэг 80 орчим мянга тухайн үед 80 орчим мянга одоо сонгогчийн 7700 бүртгүүлээ 5000 нь саналаа өгч ийн гэдэг нь бол нийт хувьтай нь харьцуулахаар нэг 5-6% саналыг л бид нар авч байгаа. Одоо нийт тэнд байгаа сонгуулийн насны иргэдийн хаа. Тэгэхээр яг үндсэн тоотойгоо харьцуулаад үзэх юм бол хангалтгүй хэмжээний тоо байна. Тэгэхээр сонгуулийн ерхий орооноос одоо шатраатай арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлж байгаа гэдэг ийм мэдээлэл байгаа. Ер нь одоо бас гадаадд байгаа иргэдийг те санал өгөх саналын нас оролцуулах те энэ ажиллагааг ер нь бас хэрхэн айд зохион байгуулж ин те яаж дипломат төлөөлөгчийн газартай нас холбогдож ин хэвлэр бас мэдээлэл өгөх. За бид нар аль болох нөгөө энэ олон байгаа сонгогчтой хаа за одоо хамгийн багаар тооцоод бид нар 80 мянга орчим сонгуулийн насны иргэн гадаадд байх гээд байна тий. А 80-аас 100 мянга орчим ч юм. За тэгэхээр тэр тооны иргэдийнхээ саналыг ахын тулд бид нар эхлээд урдчлаад ямар цааш та бүхэн урдчлаад саналаа өгөх ёстой шүү. Угаа бүртгүүлэх хүсэлтэд өгөх ёстой шүү. 6 сарын 14-ний одоо дуустал. За дараа нь энэ 4 хоногийн хугацаанд санал хураалт явагдаж байгаа. Энэ өдрүүдэд бас хагас тэнсэн таарж байгаа учраас иргэд маань одоо боломжоор нэг өдрөө зарцуулж ирээд элчин сайдын хам дээрээ саналаа өгөх боломжтой талаар мэдээллийг одоо янз бүрийн сошиал хуудасудаар за тэгээд одоо медиа телевизүүдтэй хамтраад ингээд түгээж эхэлж байна. А яг одоо гадаадтаа санал хураалтыг хариуцсан одоо зохион байгуулалт хийдэг байгууллага маань хараахан байгуулагдаагүй байна. Одоо хуулийн дагуу гадаад хэргийн яам одоо санал олгосны дагуу сонгуулийн ерхий ороо гадаадах санал хураалтыг зохион байгуулах төв комисс гэж одоо байгуулдаг. Энэ төв комисс цаашаа салбар комиссудаа байгуулад энэ одоо нэгжүүдээр дамжуулаа сонгуулийн зохион байгуулалт гадаад улсад одоо хийгддгээ гэсэн үг. Ер нь аль улсад ер нь хэвчлэн Монгол улс иргэд байгаа. Мэдээж бас Солонгост их байгаа гэж бодчих. Бид нар харсан чинь нэлээд олон улсад байсан шүү. За бүгд найрамд Солонгос улсад жишээлбэл 47 мянга гарав иргэд. За тэгээд Америкт бол 20 мянга, Австралд 11 мянга, Японд 11 мянга, Казахстанд 8400, Чехэд 6 мянга, Шведэд одоо 4 мянга гарав, одоо Германд 4 мянга гарав гэх мэтлэнгээр 4 мянгаас дээш давцсан одоо сонгогчдтой улсууд бол эдгээр улсууд байсан. А тэгээд нөгөө төрөнд таны асуусан одоо яагаад ийм баг оролцоотой байна гэдэгтэр бид нар зөвхөн дипломат төлөөлөгчийн газартай одоо улсуудаараа энэ санал хураалт зохион байгуулж байгаа. Тэгэхээр нөгөө дипломат төлөөлөгчийн газаргүй одоо томоохон хотууд байгаа, зарим улсууд бас байгаа тийм. Тэгэхээр тэр улсад байгаа иргэдийн хувьд бас одоо сонгох эрх жоохон асуудалтай болж таарад байгаа. Аа гэхдээ энийг бас цаашаа сайжруулахаар одоо саналуудыг сонгуулийн эрхийн орооноос улсын хурлын одоо хуулийн төслүүдэд одоо ингэ тусгаад явдаг. Одоо хараханд бас дэмжигдэг үл явж. За ойлгол. Тэгэхээр ер нь одоо бас иргэдтэй бас гадаадд оршин сууж байгаа иргэдтэй бас юуг анхааруулж сэлмээр байх те. Аа ер нь бас иргэд маань юун дээр анхаарах ёстой юм? Энэ талаар мэдээллийг өгөх үү? За. Миний хувьд 2021 оны сонгуул дээр Солонгос улсад суралцж байгаа хугацаанд хөндлөнгийн ажиглалт хийж санал авах байранд одоо сусан иргэний нийгмийн төлөөлөл болоод за энэ үед анзаарсан зүйл бол санал хураалтанд ирж байгаа Монгол улсын иргэд маш гоё тийм одоо хүндэтгэлийн байдалтай ирд юм байлээ. Элчин сайдын яам дээрэ байрлах санал авах байранд дээл хувцас өмссөн гэр бүлэрээ маш гоё иржсэн. Энэ нь үнэхээр одоо бахархмаар сайхан байсан. Тухайн үед 2 өдрийн хугацаанд санал хураалт үргэлж хийсэн. За тэгээд тэндээс нэг анзаарсан одоо бас харамсмар зүйл нь элчин сайдын яамны одоо гаднаас буцаж байгаа иргэд бас зөндөө байсан. Яагаад вэ гэхээр нөгөө Монгол улсад бид нар шууд ирээл саналаа өгдөг. Гэтэл нөгөө гадаад байгаа иргэд маань ялгаагүй очоод удаагүй хүмүүс бол шууд очоод саналаа өгнө гэж тоо хүрээд ирдэг. Гэтэл урдчилж одоо хүсэлтээ ирүүлээг бол тэр хүн сонгогчийн нэрийн жагсаалтанд байхгүй. А байхгүй байгаа иргэдийг бол авах боломжгүй. Тэгэхээр
гадаад байгаа иргэдтэй одоо уртчилж заавал бүртгүүлээрээ ямар нэгэн байдлаар одоо утсаар, факсаар, одоо мэйлээр ингээ хүсэлтээ илгээгээд уртчилж бүртгүүлээд санал хураалтынхаа өдөрт одоо идэвхтэй оролцоорой гэж хүсмээр байна. За тэгэхээр бас гадаадд оршин сууж байгаа иргэдэд сонгуулийг хэрхэн өгөх яах тэ мэдээллийг өгсөнд баярлалаа. Тэгээд цаг зав гаргаж манай студид төрүүлсэнд баярлалаа. Тэгэхээр сонгуулийн ерхий орноос бид бүхэн нэг сар нэг сэдвийн хүрээнд энэ сард одоо сонгуультай холбоотой мэдээллийг хүргэж байгаа. За энэ хүрээнд одоо гадаадд оршин сууж байгаа иргэд маань хэрхэн айд санал өгөхтэй холбоотой мэдээллийг үзэж та бүхэнд хүргэлээ. Үргэлжлүүлэн тал мэдээлэл хөтөлбөртөө хандаарай. Тал мэдээллийн хөтөлбөр энэ хүрээд өндөрлөж байна. Бидний бэлтгэсэн мэдээтэй хамтдаа байсан үзэгч танд баярлалаа. Амралтынхаа өдрөө аялах тухай сайхан өдөр байна.